бусад аймаг орнуудын нэг тухайд 3-аас 4 тэрбум орчим төгрөгөөр цэнгэлт хүрээлэн барьж ирсэн. Манай аймаг бол 1.4 тэрбум арал ирсэн. Тэгээ бүхэл бүтэн зохицуулалт хэлбэрийг ингээд нийтэд нь 360 сая төгрөгөөр хийсэн гэхээр хүмүүс жоохон гайхаад итгэв. Та 2008 онд Сэлэнг аймаг сэтгэл дарга босныхоо дараа сэлээд энэ аймагт аялал жуулчлалын бүс болгож чиглэсэн нэлээд хөрөнгө оруулалт хийсэн байдаг. Тэгэхээр бидний ард харагдаж байгаа энэ холон хат ер нь Сэлэнг аймагтай яаж холбогддог? Яг энэ бүс төгтөө одоо юугаар холбоотой байх вэ? Сэлэнг аймаг чинь 3 мэргэдийн нутаг. Түүхэндээ 3 мэргэдийн нутаг. Манай холон хат нь одоо тэгээд мэргэдийн өрсөд байхгүй. Тийм учраас одоо бид нар энд бас тэр түүхэн алдартай хүнээ бас мөнхчүүлж үлдээ гэсэн энэ зорилгын үднэс нэгдүгээр. За хоёрдугаар нь яг хөөхөөр мэдээж энэ аялал жуулчлалын салбар гэдэг бол Монгол улсад зайлшгүй чухал хэрэгцээтэй салбарын нэг. Энэ салбараараа бол бид нар бас нөлөөгөө хэмжээний валютыг дотооддоо оруулж ирэх юм бололцоотой байхгүй. Тэгэхээр энэ чиглэлээр бас тэр жуулчлалтад зориулсан үзүүр юм уу үйлчлэгийг бас бий болох хэрэгтэй маа. Тэгээд тэрний хүрээнд л одоо Сэлэнг аймагт ирж байгаа жуулчдыг татах зорилгоор тэдэндээ бас зориулсан нэг үзүүртэй бай тийм энэ Сэлэнг нутаг гэдэг чинь ямар хөөхтэй түүхтэй юм бэ гэдгийг харуулсан юм зохицуулбарыг байгуулъя гэж нэг талаас одоо бодож зорж хийсэн ажил маань энэ л дээ. Тэгээ цаашдаа бол мэдээж энийгээ бас нэлээд одоо засаж сайжруулад улам мөнгөтэй болгоод хүний нөгөө хэрэгцээ шаардлагад нийцсэн хэмжээнд нь бол аваачих бол зайлшгүй шаардлагатай байна. Тийм манай улсын хувьд ч гэсэн ерөөсөө ялгаа байхгүй. Өнөөдөр бид нар бол Монгол улс маань маш их сайхан юм байгалийн үзэсгэлэнтэй тэг хүүхдүүдтэй нутаг мөртлөө яг тэр ирж байгаа жуулчдад зориулсан үзүүр нь нэгдүгээрт ховор байна тийм ээ. Хоёрдугаар үйлчлэгэн яг тэр олон улсынхаа чанар стандартад бас нийцсэн байна уугүй юу гэдэг дээр дүгнэлт хийж үзэх цаг болсон л да. Тийм учраас яг тэрэнд нь таарсан тэр одоо жуулчдын хүсээд байгаа зүйлийг үзүүлэх, жуулчдын сонирхоод байгаа үйлчлэгийг нь бас Монгол улстай нэвтрүүлэх. За тэгээд мэдээж одоо жуулчд гэж ирж байгаа бол өөрсдийн ая тох тав тухыг харсан ийм үйлчлэгийг л дандаа сонирхох нь шүү дээ. Тийм учраас тэр чиглэлд нь одоо тэрэнд нь хүсэлт нь нийцсэн ийм үйлчлэгийг бий болгосноор бас Монгол улсад аялал жуулчлалыг цаашдаа төлөх үйлөө хөгжүүлэх юм болцоо боломжтой үүрдэх юм байна. Та бол Сэлэнг аймгийн Сүхбаатар хотод ганцхан энэ хулаан хатны зохицуулт бүс төдөөгөөр хойдлын соён зохицуулбар ийшээгээ гурван голын бэлтрийн одоо тэр үзэсгэлэн зохицуулбар гаргасан бас нэлээд эдэн бүтээн байгуулалтыг хийлгүүлжсэн. Тэгэхээр эдгээр бүтээн байгуулалт хэдийн хэмжээний одоо хөрөнгө мөнгө зарцуулагдсан бэ? За яг одоо энэ зохицуулбарын хувьд бол төрөөс нэг ч төгрөг зарагдлаа. Тийм. Манаас тий Сэлэнг аймагт одоо уулуурхай үйл ажиллагаа хэрэгдэг хоёр компани маань бид нар дэмждэг үзүүлсэн. Борогоо бол Болтмор ерөөхөс гэдэг. За тэгээ бүхэл бүтэн зохицуулбарыг ингээд нийтэд нь 360 сая төгрөгөөр хийсэн гэхээр хүмүүс жоохон гайхаад итгэв. Яаж одоо 360 сая төгрөгөөр ийм их юм одоо хийж болдго юм бэ гэд. Тэгээ тэр үед одоо бас тэр компани одоо сонгосон аж ахуй нэгж мэгжийн улсуудтай бас ярилцаад ер нь Сэлэнг аймгийн 80 жилийн өмнө зориулсан одоо бидэг болгоо та нар энэ дээр яг хичээл сэтгэлээ гаргаад ингээд хийгээд өгөөч гэдэг юм сандлыг дээр. Одоо тэр соён бүц зохицуулбарын заяа шатнаас бусад тэр дээр байгаа тэр том зохицуулбарыг 60 сая төгрөнгөөр хийсэн шүү дээ. Ерөөсөө 60 сая төгрөг тий. Тэгэл ингээд ямар ч байсан хүн нөгөө сэтгэлээ гаргаад ингээд юм хийвэл заавал одоо тэр нөх өндөр үртэг мөнгөөр шатахгүй болоод хийх болцоо бол. Тэгээд одоо сайхны хөдөлгөөн бол манай энэ Бацух гэдэг энэ 243 дугаар ангийн хорондоо захирагч нь байсан. Тэгээд за над дээр самтай байна. За дараагийн би сайхны хөдөлгөөнийг төгчлөх юм байна. Тэнд бас маш олон хүн очих юм гэсэн мөртлөө тэгээд тэнд надад ямар нэгэн төгчл мөчл байхгүй болохоор үзэж харах юм байхгүй болохоор бас жоохон тийм юутай байна. Тийм учраас би одоо энийг төгчлөе. Тэр за та ямар санал байгаа гэж чи би энэ цэргүүдхийг өчрөө та надад 19 сая төгрөглөж чинь гэнэ. Тэгээд 19 сая төгрөгөөр л жишээ сайхан нөтлөгийг төгчрүүлчихсэн. Тийм багт төгсгөө. Одоо тэр бол ерөөсөө энэ сэлэнгчүүд нөгөө хүчээ нэгтгэж чадвал маш их одоо зүйлийг бүтээж болдго юм а гэдгийг л харуулсан юм зүйлийг бол манай аймгийн нөгөө 80 жилийн 2011 онд болсон юм. Тэр үед бид нар бол харуулж чадчихсан байхгүй. Одоо шинэ ингээл за аймгийн маань ой болгож шүү гэж ард иргэдтэй хэлээл та нар маань бас нэг нь хашаа хараагаа янзлах хэрэгтэй байшгүй хэд манай одоо шинэ манай малчны хороолын тэр 5 дуур багийн иргэд маань шууд нүүрний хашаануудыг бодож эхлээл тийм хашааныхаа одоо банц манзыг шахаал ингээл ажиллаа эхлүүлээл хүн болго өөрсдөө хичээж гисэн нөгөө аймгийнхаа бүгд төрхийг өөрчлөх юм бол яг тэр энэ Сэлэнг аймгийн 80 жилийн түүхтэй энэ аймагт одоо ирж жуулчд нэгдүгээр чинь хоёрдугаарт нөгөө энэ нутаг төрж өссөн улсууд чинь ер нь тэгэл ирээд тэднэрт ямар сэтгэл төрүүлж үлдээх вэ гэдэг дээр л гол анхаарлаа хандуулжсэн. А бид засаг захиргааны хөвд чигсэн нутгийн удирдлагын хөвд чигсэн мөнгө иргэдийн хөвд чигсэн бид
мэдээж одоо нэг найз нөхд нашаа ороогоор нь ороод гарна, гэр орноор нь ороод гарна, ийм тохиолдол зөндөөр гарна шүү дээ. Тийм учраас яг үгээр тэрэн дээр нь одоо бүх анхаарлаа иргэд маань чандуулсан, бид ч гэсэн хандуулсан. Ингэснээр яг үгээр бас нэлээд өнгө төрх өөрчилж чадсан л манай Сүхбаатарад. Бид нар одоо ингээд замаа бас бүрэн зассан юм байна Сүхбаатаратынхаа. Манай иргэд маань бас гайхчлээс. Үгүй юу вэ? Жунта босоод ирсэн чинь энэ зам шинжлэгдсэн байна шүү дээ. Тэгэл би энэ зам зассан компанид байлаа. За та нар өдөр битгий хүний одоо цагийг барааж ингээд ажлыг алдуулаад те. Шүн та нар юус ажиллаа хий. Тэгтээ шүн хийх ажлаа өдөр бүрэн бэлд. Тэгээ бэлдэж байгаа л та нар шүн маш хурдтай одоо мэдлээ хэд олон километр газрыг ажлыг гүсдэг гэж өргөгдсөн. Тэгэл тэр компани манай өргөн. Тэгэл яг л миний хэлсэн үргийн дагуу. Тэгэл манай Сүхбаатарынхаа унтаал босоод ирэхээр өглөө нэг 2-3 км зам тавигдсан байдаг. Тэгэл тийм байдлаар л бүтээн байгуулалтаа маш эрчтэй одоо хэрэгжүүлж хийж ирсэн байгаа. Тэгэхээр та Шилэнгийн аймаг Сүхбаатар хотын төвд байгаа энэ хэд хэдэн энэ гайхалтай гоц цогцлууд маш бага төсөвтөөр ингээд нийтдээ одоо иргэдийнхээ дэмжих тусалтайгаар хийж чадсан юм байна. Тэгэхээр энэ одоо цогцлууны эргээд Шилэнгийн аймагт хэдийн хэмжээний төсөв мөнгө ашиг орлого дууцсан байдаг юм бол энэ талаар тооцоо судалгаа юм байдаг болов. За яг тэр талаар одоо тооцсон юмыг бол гаргасан юм уу гэмгүй би сайн мэдэхгүй. Гэхдээ энэ бол бас Сүхбаатарчуудад ч гэсэн өөрсдөө бас энэ цогцлбар дээр гараад мэдээж энэ шатаар дэшүү дош өгсөд явахад өөрсдийнх нь нөгөө хөдөлгөөн эрүүл мэндийн талаасаа ч гэсэн за магадгүй одоо өргөхтэй ч гэсэн дагуулад энэ дээр ирэх тодорхой хэмжээнд одоо агаар салхинд гарах гэдэг ч юм уу магадгүй энэ дээрээс гарч ирээд хотоо нэг бүтэн хараад энэ уршаага ингээ харах нь манай өндөж их сайхан харагддаг шүү дээ тийм ингээ орхон голын өндөө явахгүй юм чинь ч гэдэг тийм ингээд хараад бас нэг сэтгэл санаагаа тайвшруулах гэдэг ч юм уу тийм ийм одоо зүйлүүд бол сүүлийн үед бол хилэл хийгддэг л гэдэг одоо манай Сүхбаатарын бол ерөөхдөө л энэ дээрээ л одоо гардаг гэсэн юм зүйл ярьж байгаа. Тэгэхээр бас энэ зөвхөн гадаад энэ жуулчдад зориулагдсан ба ш тийм ээ. Хотынхаа иргэдийн хувьд ч гэсэн бас зориулагдсан юм зүйл бол болсон байна л да. Тэгээ яг уу бас Сүхбаатарт одоо 80 жилийн гоохтад хийсэн ажлуудаа ингээ хараад явж байгаад бас сайхан л байт юм байна. Тэгээ одоо манайх чинь бараг л одоо анхны усан байсантай аймаг шүү дээ. Тэгээ тухайд одоо усан байсан барих хэвээр хэдийгээр одоо энэ том гол байгаа ч гэсэн энэ голд одоо орох эрсдэл өндөртэй. Манайхан ч одоо голын ир дээр өссөн хүмүүс учраас усанд бол сайн шүү дээ манай Сэлэнгийн хүн чинь. Тийм учраас яг үгээр хэдэн зориулсан яг тэр усан спортыг спорт чиглэлээр нь хөгжүүлэхэд тийм ээ зориулагдсан юм усан байсан энэ барьж байгаа усан байсан барьж ийлээ. За тэгэл одоо манай олон улсын худалдааны төвгээр барьлах зах маань энэ сумынхаа төв дотор байдаг байсан учраас тэрийг одоо бас гадагшаа гаргах хэрэгтэй гэдэг юм шаардлага бол иргэдийн удаас нэлээд тавигддаг байсан. Тэгээд хотынхоо одоо зах руу худалдааны төвгөрөө тэндээ одоо манай худалдаа хөгжлөөр хэрэгэлдэг бас тийшээ гараад цэнгэлд хүрээлэнгээ ч гэсэн ер нь бусад аймаг орнууд нэг тухайн үед 3-аас 4 тэрбум орчим төгрөгөөр цэнгэлд хүрээлэн барьж ирсэн. Манай аймаг бол 1.4 тэрбум арилж ирсэн. Тэгээл өөтэ бас тэр юмэрсэн компани надад гомдол мэдүүлж лээс. За Зэлэнгийн аймагт төрөнг оролт хийх гэдэг чинь хүнд юм байна. Бид тэр Субботник хийлээ дээ. Одоо яалтч байхгүй цайл ажилчтай нэг цалинтай байхын тулд одоо энэ ажлыг хийлээ дээ гэж хэлж лээсэн. Тэг яг ер нь жоохон яг юм хий бүтээе гэдэг ингээд сэтгэл зүтгээд ажиллах юм бол бас юу ч хийж бүтээж болдгоо гэдэг юм бол тухайн үеийн одоо 4 жилийн хугацаанд ард иргэдтэй хамтраад бол Сүхбаатарынхаа өдрөхийг бол нэлээдгүй өрчилж чадсан. За тэгэхээр Шилэнгийн аймгийн хийсэн тэр зөв Сүхбаатар хотод аялал жуулчлалыг төлөвлөөр хийсэн бүх сайхан ажлуудын талаар ярьсан танд баярлалаа.